За сайн бацхан хүмүүстээ. Өнөөдөр багш та бүхэнд VPN технологи болон ашиглагдах протоколуудын ажиллагаа, шифрлэлт алгоритмуудын тухай тайлбарлая. За, хичээлийн агуулга маань болохоор VPN технологи, VPN технологи дотор IPsec, VPN гэж юу юм, ямар нууцтай алгоритмд мэд ашигладаг талаар энэ хичээлээр явна. За, VPN технологи гэж юу юм бэ? VPN технологи нийтийн буюу интернет сүлжээгээр хувийн сүлжээнүүд шифрлэгдсэн холболт түнэл үүсгэхийг хэлнэ. Төвшин хоёрын dedicated холболт түрээсийн шугам ашиглах нь үйл ажиллагааны зардал маш өндөр гардаг. Тэгэхээр банкин технологид аль болохоор зардал хямд VPN технологи ашигладаг байх нь. За, VPN технологиг хандлтын төрлөөр нь одоо хоёр ангилдаг. За, нэгдүгээр нь remote access VPN, site to site VPN. VPN өвдлийг далдлалтын шифрлдэг тул аюулгүй байдлыг маш сайн ангадаг гэж үздэг. Түнэл зохион байгуулж байгаа нь алтлалт хийж гэсэн. Дээрэс нь нууц түлхүүр ашиглан дундуур өвдлийг шифрлж дамжуулдаг. Хүлээн авах талд мөн нууц түлхүүр ашиглан шифрлэгдсэн өвдлөөс анхны өвдлийг гаргаж авдаг байж байгаа. Түнэл үүсэхдээ фреймерлэ ETN, MPLS гэсэн зөөгч протоколуудыг ашигладаг. Жирээ IPsec, Layer 2F, PPTP гэсэн далдалтын протоколууд юм ашигладаг. Apple Talk, IP version 4, IP version 6 гэсэн passenger протоколуудыг ашигладаг ийм технологи гэж. Тэгэхээр энэ түнэл үүсгэнэ гэдэг юм аа. Бодитор бол ингэж үүсэхгүй шүү дээ тийм ээ. Виртуалар түнэл үүсгэн хэлтэ хийнэ. За, тэгвэл remote access VPN гэдэг маань хэрэглэгчийн төхөөрөм юу ч хийж болно тийм ээ. Мобайл төхөөрөм, ноутбук, зайнаас хандж байгуулах адил хэрэглэгчийн төхөөрөмөөс байгуулгын сүлжээнд интернет ашиглан хандах боломжоор хангагдаж байна гэсэн санаа. Өөрөөр хэлбэл байгууллага хувь хоёрын хооронд интернет ашиглан түнэл үүсгэн хол өгдлийг дамжуулах арга бол хоёр талын байгууллагын гарцын төхөөрөмж нь галт хана router дээр VPN-ийг тохируулж өгдөг. Дараагийн нэг төрөл нь болохоор site to site VPN. Сүлжээ хооронд холбогддог байгаа. Жишээлбэл байгууллага салбар офисын сүлжээ, төв офисын сүлжээтэйгээ холбогддог. Site to site VPN ашиглана. Мөн л гарцын болон галт хаан төхөөрөмжүүдээр VPN өшөө security alliance төхөөрөмжтэй тохируулах ба нууцлалтай дамжуултыг гүйцэтгэдэг. Ийм технологи байж байгаа. Тэгэхээр энэ технологиг ерөнхийдөө салбар офисын сүлжээнүүдэд бүлгүү ашигладаг байна нэ. А VPN-ийг ашигласнаар маш олон давуу талуудыг та харж олно. А нэгдүгээр нь бол зардлын хэмнэл. Зөвлөгөө байдлыг маш сайн хангасан. Ийм олон тустай. А зурглалтэр харъя тийм ээ. Байгуулгын сүлжээ, хүний сүлжээ, за мобайл утасгүй сүлжээ бүгдэр ингээд хооронд VPN технологиг ашиглан холболт үүсгэсэн байгаа гэж харж байна. Энэ холболт үүсгэхдээ виртуалар гэсэн энэ түнэл дундуур нөгөө бүгдэр маань шифрлэгдэн зардал хэмнэнэ гэдэг маань нөгөө өндөр өртөгтэй ван шумын холболтоос зайлсхийж шээ. За, security буюу аюулгүй байдлыг хангана гэдэг маань төвшөөрлөгөө хандлагаа сэргийлж шифрлтийн болон бүтэн протоколуудыг ашиглах боломжтой. Тэгж түнэл дундөр өгдөг ажиж байгаа юм маш нууцтай гар тань. Scalability буюу найдвартай өргөх боломжтой гэдэг маань энд хүчин шаардлагатайгаар өргөх боломжтой байна тийм ээ. Түнэлүүд виртуалар үүсэж байгаа учраас хаанаас л хаанаас сүлжээг доллар үүсэх боломжтой гэсэн санаа. А нийцтэй бие хат байдал буюу compatibility mobile болон өндөр хурдтай интернет сүлжээг ашиглан ажилчид гэрээсээ байгуулгын сүлжээнд хандах боломжтой гэж харагдаж байна. Хаан л бол хаанаас тийм ээ хөдөлгөөнт байдлаар нэг холбоотой үүсэх боломжтой. Ийм олон давуу талтай учраас VPN технологиг орчин үеийн шин технологиудад VPN-ийг одоо хамтарч ашиглаж байна. А VPN-ийг одоо дотор нь SSL виртуал хувийн сүлжээ, IPsec виртуал хувийн сүлжээ гэж ангилдаг. За, тэгвэл SSL виртуал хувийн сүлжээ нь болохоор layer 7 дээр ажилладаг програмуудад зориулсан application түвшний сүлжээ байна. За, layer 6 шифрлэлтийн үйлчлэгийг үзүүлэх алсын зайн технологи бөгөөд хэрэглэгчдэд TCP протоколуудын түнэл хийх боломжийг олгодог. Галтхан ашиглан аюулгүй байдлыг хянах нь хялбар оловч гадны холболттой хэрэгдэгчдэд зориулсан дотоод нөөцөд аюулгүй нөтрөх боломжийг олгодог. Энэ сүлжээ байх нь.
За SSL, виртуал хувийн сүлжээ болон IPsec VPN хоёулаа давуу болон сул талуудтай байдаг. Би энийг ашиглах SSL-ийн гол давуу тал нь болохоор нийтлэг хөтч браузеруудыг ашиглахад хялбар байдаг. IPsec SSL-дээс илүү аюулгүй байдлыг хангадаг. За энэ хоёр технологи нь нэг сервер дээр тохируулагдаж болох бөгөөд нөхцөл байдлаас шалтгаалan харилцагчид аль нэг үйлчилгээг ашиглаж болдог тийм ээ. Жишээлхэн бол хэрэг хэрэглэгч өөрийн компьютер дээрээс зөвхөн нэг тодорхой сервер рүү хандах шаардлагатай бол тэр хэрэглэгч нэг серверт хандах тусгай холболтын VPN үлдэг ашиглах. IPsec VPN-ийн зураглалыг энэ дээр харуулъя. IPsec нь layer 3 VPN болог. Сүлжээний хооронд болон сүлжээнд хандах хандлтын хувьд шифрлэгдсэн layer 3 түнийл үүсгэв. А ер нь IPsec болон SSL VPN-үүд нэгэн зэрэг ажиллаулах боломжтой. Слайдн дээр SSL IPsec-ийн хооронд нь харьцуулж харуулсан байна. За SSL болохоор web-д суурилсан. IPsec нь бол IP протокол суурилсан. Ease-of-use гэдэг тийм ээ. Ажиллахад одоо хялбар байдал нь SSL маш амархан web-д суурилсан учраас. За одоо IPsec-ийн тухай тодруулж ярья. За IPsec технологи нь болохоор IPsec framework буюу хэрэглэгдэж буй алгоритмуудаар тулгуурладаг. Өөрөөр хэлбэл IPsec нь маш олон төрлийн алгоритмын цуглуулга. Framework бол эдгээр функцүүдээс алийг нь ашиглахыг сонгодог ажиллагаатай. За хоёр үндсэн IPsec framework байдаг. За нэгд нь IPsec framework, нөгөөт нь IPsec implementation гэсэн framework ажилладаг. За энэ дотор маш олон IPsec алгоритмуудын цуглуулга байна. За VPN технологи нь аюулгүй байдлын хүрээнд 3 үндсэн функцтэй байдаг. Authentication буюу баттал, integrity буюу үүдлийн бүрэн бүтэн байдал, confidentiality буюу шифрлэл. Энэ зөвлөдүүдийг энэ framework-ууд хангаж байна. За тэгвэл хамгийн ихний алгоритм болохоор Diffie-Hellman алгоритм DH125-с ашигладаг байна. Diffie-Hellman дэлгүүр солилцоо DH нь нийтийн суваар аюулгүй криптографийн дэлгүүр солилцоо гарах нэрлэг танилцуулж нийтийн дэлгүүр протокол болгосон Wi-Field Diffie болон Martin Hellman гэж хоёр эрдэмтэн энэ DH-ийг үүсгэсэн учраас энэ хоёр эрдэмтний нэрээр нэрлэлсэн. За Diffie-Hellman дэлгүүр солилцооны арга нь нууц түлхүүрийг хамтран үүсгэхийн тулд BB-ийн мэдгүй хоёр талыг зөвшөөрдөг. Дараа нь энэ түлхүүрийг тэгшхэнт түлхүүр шифрийн тусламжтайгаар шифрлэхэд ашигладаг. Diffie-Hellman интернетийн янз бүрийн үйлчилгээг ашиглахад ашиглагддаг боловч халдлага төртгөөс урьдчилсан сэргийлэг хангалттай хүчтэй биш байсан. Энэ аргыг RSA-гээр удаалж тэгшхэнт бус алгоритмыг ашиглан олон нийтийн түлхүүрийн криптографийг хэрэгжүүлсэн байх нэ. Дараагийнх нь authentication буюу authentication VPN баттал дотор дараах алгоритмуудыг ашигладаг байна. Энд болохоор ESK, RSA гэсэн алгоритмыг ашиглана. За VPN түнелийн хоёр талд байгаа төхөөрөмжүүд холболт тогтоох юм заавал баттал хийхийг шаарддаг. Хоёр баттлын арга байх нь pre-shared key буюу PSK, хоёр тал нууц төлхөр солилцсон RSA signature буюу token certificate солилцдаг ийм хоёр. Энэ хоёр бүрийн тусламжтайгаар хоёр талд баттал хийдэг байна. RSA болохоор Reverse Chamber Admin нэрний нэрлэгүүд байж байгаа. Энэ олон нийтийн түлхүүр крипто системүүдийн нэг бүгэд өгөгдлийг аюулгүй танилцуулахад хэрэглэгддэг. RSA хэрэглэгч нийтийн түлхүүрийг тоон төр тулгуурлаг нийтийн түлхүүрийг үүсгэдэг. Ерөнхий тоонуудыг нууцлах ёстой байдаг. Ихэнх тохиолдолд RSA дэгшхэнт бус түлхүүр криптографийн шифрсэн түлхүүрүүдийг дамжуулдаг бөгөөд энэ нь эргээд шифрлэх шифрлтийг илүү өндөр хурдаар гүйцэтгэж чаддаг. Энд RSA ажиллагааг тайлбарлсан байгаа тал харагдаж байна. За жишээлхэн бол LAW гэдэг үг байна тийм ээ. Дөрөв үсэг. За тэний L-ийг нар санамсаргүйгээр 12 гэсэн цифрээр тэмдэглэе. O-г 15, I-г 22, E-г 5 гэсэн фон утгуудаар орлуулж болно. За тэгвэл хувийн түлхүүрөө үсгээд хувийн түлхүүрээ E гэж тэмдэглээд бид нэр хувийн түлхүүрээ 5 гэж сонгоод а нийтийн түлхүүрийг бид нэ N гэж нэрлээд 35. А тэгвэл хөвөгдөл буюу энэ love гэдгийг бид M гэж тэмдэглэнэ. За шифрлж байгаа шифрлтээс E гэж. Тэгэхээр нга Alice Bob гэдэг нь Alice гэдэг маань source төхөөрөмж, Bob гэдэг нь төгсгөлийн төхөөрөмж гэж ойлго. За тэгвэл их хөвөгдлийг E зэрэг твшүүл. Тэр маань болохоор E буюу хувийн түлхүүрийн эхний од үсгийн 12-ыг 5 зэрэг төвшүүлэхээр 248 832 гарч байна. А тэгвэл шифрлт хийхэд бол C зэрэг M E зэрэгтээс модуль E-г авна гэж.
За тэгээд тэгээд давангууд модул тэрийн одоо энэ E болохоор E-ийн E зэрэгт нь болохоор 24-нд ийм гарсан. Энээс 35-аар нийтийн бүх N-ээр 35-аар модул давангууд 17-аар. За ингээд амж болтыг хийчих. А тэгвэл Bob хүлээж авахта D29 буюу одоо N буюу нийтийн төгөөрэ 35 үүсгэн. А тэгээд shift-ийг хийхдээ C-ийг D зэрэгт тавьшуулна. За тэгвэл 17-аа энэ гарсан бидэл гэсэн энэ 17-оо цагаад та 29 зэрэгт нь D29 гэж байгаа учраас 29 зэрэгт нь төшөөлөд ийм болсон. За энийг од 35-д од бол гарган цагаад 12 гарч байна тийм ээ 12. Тэгэхээр R-ээсээ ажиллагаа болохоор ингэж хийгднээ л. За integrity буюу бүдлийн бүрэн бүтэн байдлыг одоо хангахын тулд хаш алгоритмыг ашигладаг бахан. Тэгэхээр хаш алгоритм маань болохоор хашид message authentication буюу HMAC функцийг ашигладаг. За энэ криптографийн хүчин чадал нь хаш функцийн одоо чадлаас хамаардаг гэж байгаа. За үүнд түлхүүрийн хэмжээ, чанар, хаш гаралтын хэмжээ зэрэгээс хамаарна. За хашийн гол үүрэг нь анхны өгөгдөлд нийтийн сүлжээгээр дамжигдах үед зөвшөөрлөгөө өгөгдөлд өөрчлөлт орохоос сэргийлэх арга байдаг. Хэрвээ өөрчлөгдсөн өгөгдөлд VPN төхөөрөмж дээр ирэх үед хаш алгоритм үүнийг илрүүлээд устгах нь. За нийтлэг хэрэглэгддэг нь болохоор хаш HMAC алгоритм байдаг. За үүнд болохоор message digest 5MD528 бит дундын нууцлалхуур ашиглана. За secure хаш алгоритмд болохоор SHA-ыг 160 битийн нууцлалхуур ашиглана. За дараагийнх нь confidentiality буюу найдвартай байж тань тийм ээ. За ингийн тулд ард нь SCEL гэсэн алгоритм ашиглана. Ерөнхийдөө DES гэдэг маань болохоор Data Encryption Standard гэсэн үгний төвчлөл DES алгоритм нь 56 бит түлхүүр ашиглан тэгшхэмт түлхүүр крипто систем бөгөөд өндөр хүндрэлтэй алгоритм байна. За дараагийнх нь TRIPLE DES алгоритм эсийн шинэ хувилбар өгөөд их түлхүүрээр шифрлэж өөр түлхүүр зардалдаг гэж байгаа. За дараагийнх нь IES Encryption Standard гэдэг үгний төвчлөл AES нь DES-с илүү хүчтэй ба 3 DES-с ч тооцоолын хувьд илүү байдаг. AES нь 3 түлхүүрийн уртыг санал болгохдаг гэж байгаа. 128, 32, 256. За, SEAL нь болохоор криптографийн хувьд software optimized algorithm гэдэг үгний төвчлөл. За, 160 бит хэмжээ, 10 тонны RAM-ийн ачаал бүгд 4 цикл систем зориулагдсан юм шиг хэрэлт байгаа. CL нь эхнээс нь эхлэхгүйгээр түлхүүрийг дурын хэсэгт үүсгэдэгээр онцлогтой. За хамгийн анхны хувилбар нь 1994 онд боловсруулагдчих байсан. Ийм алгоритм тусламжтайгаар өгөгдлийг одоо найдвартай хэмжээг хангадаг бахан. За мөн ашиглаж дамжуулах шифрлтийн хаш алгоритм ашиглаж байна тийм ээ. За VPN шифрлтийн алгоритм, шифрлтийн алгоритм гол үзүүлэлт нь түлхүүрийн хэмжээ гол үүрэг нь зөвшөөрлөгөө хэрэглэгч анхны өгөгдлийг уншихаас сэргээлж одоо нууцлалыг арга ашиглаж байна. Энэ одоо хаш алгоритмс нь хакер орж ирээд гэж авсан ч энэ алгоритм тусламжтайгаар энэ хак зөвшөөрлөгөөр энд хандаж орох болно гэсэн юм. За IPsec протоколын талаар явъя. IPsec функц нь аюулгүй байдлын хоёр протоколыг дэмждэг байж байгаа тийм ээ. AN, ESP. IPsec функцүүдийг Хуулийн нэгтгчүүлдэг ESP протокол болон зөвхөн нэвтрэл танилтын функц нэгтгчүүлдэг authentication header протокол гэж байна. А интернет протокол аюулгүй байдлыг IP сүлжээгээр хэлцээ холбоог хамгаалахын тулд криптограф аюулгүй байдлыг үүсгэж ашигладаг. IPsec IP давхарга дээр програмуудыг автоматар хамгаалж чаддаг. За authentication header нь хоёр систем хооронд дамжигдах IP пакетийг authentication integrity гэсэн хоёр функцээр хангадаг. За тэгвэл энэ ESP Encapsulation Security нь болохоор Encapsulation Security Payload буюу ESP Packet-ийг Authentication, Integrity, Confidentiality гэсэн гурван функцээр хангадаг байх. За одоо тусад нь протоколоо тайлбарлая. Authentication Header буюу AH протокол нь зөвхөн пакетүүдийг нэвтрүүлэх замаар аюулгүй байдлыг хангадаг. Илгээгч амжилт тохын илгээгч хүлээ авахт нь ижил таньж баталгаажуулах алгоритм ба нэвтрэл танилтын төлхөрийг одоо заах хэрэг та шифрлтийн төлхөрийг автоматар солилцох аргыг ашиглавал
таньж баталгаажуулах алгоритм ба нэвтрэлт танилт түлхүүр автоматар тодорхойлогддог. AEH протоколд нэвтрэлт хийх эсмэгийг хангадаг. AEH нь өвөгдлийн бүрэн бүтэн байдал, өвөгдлийн их сурвалжийг таних хэм давтан хамгаалах үйлдвэрийг сонгох боломжийг олгодог. Өвөгдлийн бүрэн бүтэн байдал болохоор #MD5 #SHA зэрэг алгоритмаар үүсгэгдсэн мэдээний боловсруулалтыг ашиглан хангадаг. За мэдээллийн их сурвалжийг баталгаажуулахын тулд нууц төлхөөрөө ашиглан баталгаажуулна. За authentication хийдрийн ажиллагааг нь үзэн байна. За root man #, за хоёр орон authentication хийдрийн ажиллагаа энд явагдана. #, нь хоёр параметртэй. Оролтын мессеж, энэ нууц төлхөөр. R1 бол R2-т дундын нууц төлхөөр мэдээлж байгаа. Дундын нууц төлхөөр R1 root data algorithm ашиглан хаш функцийг гүйцэтгэж үр дүнд нь хаш утгыг гаргаж авдаг. Энэ гаралтын хаш утга нь их мессежтэй хавсаргагдан R2 root-т илгээгдэн. R2 root-р нь их мессежээс хаш утгыг R1 root-р дээр тооцоолсон шиг аргаар гарган аваад энэ хаш утга нь R1 root-рээс илгээгдсэн хаш утгатай байна уу гэдгийг шалгана. Хэрэв хаш утгууд нь таарч байвал өвдөл алдаагүй байна гэж дамжуулт хийдэг. ESP протокол нь өвдлийн нууцлал, шифрлт болон нэвтрэл танилтын өвдлийн бүрэн бүтэн байдал, өвдөл гаралтын баталгаажуулалт, дахин дамжуулалтын хамгаалалтыг үүсгэдэг. ESP зөвхөн нууцлалыг хадгалах, зөвхөн нэвтрэлт эсвэл нууцлал болон баталгаажуулалтыг ашиглаж болно. ESP нэвтрэл танилтын функцийг бий болгосноор authentication хийдэг шиг адил алгоритмуудыг ашигладаг бол хамрах хүрээ нь ялгаатай байгаа. Authentication хийдрийн нэвтрэл танилт нь IP пакетийг бүхэлд нь IP-гээс таньж баталгаажуулдаг бол AESP баталгаажуулалтын механизм нь IP пакетийн IP датаграм хэсгийг баталгаажуулдаг гэж. Authentication protocol дээр нэмэх нь ESP. ESP болон authentication protocol-ууд хосолсон тохиолдолд чиплт болон хэрэгжлэгний айл алинаар хариулгуу дамжуулах боломжийг олгож байгаа. Эдгээр протоколууд нь толгой нэвтрэлтийг хангадаг. Амжилттай шифрлэхэд илгээгч болон хүлээн авахч хоёулаа ижил шифрлэлтийн алгоритм болон шифрлэлтийн төлхөрийг ашиглах ёстой. Хэрвээ та шифрлэлтийн төлхөрийг автоматар солилцох аргыг ашиглавал таньж баталгаажуулах алгоритм ба нэвтрэл танилт төлхөр автоматар тодорхойлогдно гэсэн үг. За дараагийн слайднаас бид сайт VPN-ийг тохируулъя. Энэ дээр болохоор PSEG VPN remote access-ийн тохиргоог ажиг талаар явуулсан байна. За тохиргоо маань тодорхой алхмуудаар хийгдэн. За ингээд тохируулсныхаа дараа show crypt sysacom PSE show crypt PSEG PSE гэсэн VPN шалгана гэсэн. За өнөөдрийн хичээлээр VPN технологийн алгоритм талаар явлаа. Анхаарал тавьсанд баярлалаа.